Монголын эдийн засагт жин дарах хөдөө аж ахуйг эдийн засгийн эргэлтэд оруулж чадвал ажилтны орлоготой дундаж давхар бий болно. Өнөөдөр эхлэл төдий байгаа үйлдвэрлэгчдийн зөв бодлогоор дэмжих олон гарц бий. Тиймээс өрх баян бол улс баян урамдар хөдөө аж ахуйг эдийн засгийн эргэлтэд оруулах шин хөдөө төсөл хэрэгжиж эхэллээ. Төсөл хэрэгжснээр өрхийн үйлдвэрлэлийг дэмжих шин санаачлаг гарц шийдлийг улсын хэмжээнд нэвтрүүлэх юм. Тухайлбал Төв аймагт сүүний аж ахуй, фермер төлхөө хөгжүүлэх боломжтой бол Булган, Сэлэнг, Хөвсгөл аймагт махны чиглэлээр үхэр өсгөх, нарийн ногооны үйлдвэр арих боломж байна. Засгийн газраас 21100 буюу 21 аймагт 100 үйлдвэр байгуулах хөтөлбөрийг батлсан. Энэ хөтөлбөрийг орон нутгад бодит хөрсөн дээр хэрхэн буулгах боломж байгааг харуулах зорилгоор шинэ хөдөө төслийг санаачлан хэрэгжүүлэхээр болжээ. Жишээ нь Төв аймгийн Борнуур суманд 1000 гаруй үнэний фермер 1980-ад оны үед ажиллаж байсан. Тухайн үед өдөрт 1 үнэгээс 30-40 литр суу саадаг байжээ. Гэтэл сүүлийн 20 жил фермер эзгүүрч устж үгүй болох дээрээ тулаад байсныг дахин сэргийж байгааг даваан болог фермерийн захирал нь хэлж байлаа. Энэ туучин борновчин 408 үнийн бэрэл учраас мэрэгчдийн зоотэгчнэр байна. Гин дарамга гэдэг байна. Малын инженер байна. Трактор механикчнэр байна. Энд бол одоо энэ ос туучин суур бас дээр нөгдөлхөд болцоотой газар байна да. Тэг юм одоо хөрсөө шаруулч гэсэн сайн голоор оолтдаг нууртай ер нь тийм учраас энийг сонгоцсон. Хэдэн хөрсөө ажиллая гэсэн тийм зорилт өчлөө юм. Ер нь 200 хөртэй байг одоо гэж байгаа. Тэгээ 2.2 тэрбум төгрөнгө төсөлдсөн. Дижиг донд өгсөн байгаа гэдэг үүтэй юм. Энэ хідэн үхэртэй байж ер нь яг ашигтай ажиллах. Хамгийн багтаа ер нь одоо хамгийн багтаа 200-аас ер нь дээшлэв сайн. Малчит малаа бүрэн гүйц цаахаа болсон. Цайны сүв авах төдийхөн хідэн үнэгээ саагаад ихэнх мал нь бэлчээрт ихлэр байна. Бэлчээрт байгаа сүгэ бид болсруулдаг болчхол уул урхагаас ч илүү ашигтай гэдгийг Төв аймгийн Борнуур сумын малчит хэлж байсан. Тус сумынхны гол амжиргаа нь сүв болсон байна. 3 литр суу. Яг зөвхөн энэ цаг дээр. Тий, энэ цаг дээр. Тий. Өдөртөө хэдэн цагаас авах вэ? 4 цагаас. Бүгдөө 4 цаг. Тий. Энэ төвдөө бол 4 цагаас авчих уу? Яг миний авч байгаа бол ингээд 4 цагаас авна. 4 цагаас. 4 цагаас хэдэн литр авах вэ? За нэг тон гарын сүүл авчих юм да. Нийт тий. Тий, нийттэй. Би амьдралын гол баталгаа одоо сүүл байна дөө ер нь. Тий, манай сумын төвийнхэн ч одоо тэгээд нилээ хэдэн айлууд нь одоо ерөнхийдөө өвөлдөө болохоор өвсөн өдөнөөсөө татчаал тэгээл ер нь сүүл амьдралын юу болж байна. Оюутныхаа төлбөрийг төлж байна, банкныхаа мөнгөийг хийж байна. Харин Булган, Сэлэнг зэрэг аймагаас хот руу өглөө бүр сүү зөөхөд хол байгаа учраас махны чиглэлээр үхэр өсөх нь илүү ашигтай гэж үзэж байна. Энэ бодлого 1960-ад оноос хойш манай улсад хэрэгжиж 1980 он гэхэд эрчимдсэн мал аж ахуй боловсон хүчин мал үржилгээд бүхэл талаасаа өндөр хэмжээнд хөгжсөн байжээ. Дотроос нь бух тавьсан учраас энэ хүрэн маань давжаарад тэгээ нэ Монгол өхрийг өхөр Казахи алтан толгой татар 50 дэний чи нүржүүлсэн учраас нэ Монгол тал нь дийл дэргэж ухраад бай. Тий. Монгол тал нь. За энэ мэт олон жишээг бид дурдж болох юм. Сэлэн аймгийн хөрс ашиг шим сайтай учраас бүх төрлийн нарийн ногоог тарж ургуулж байна. Байцаа сонгон шинжүү зэрэг ногоог 3-4 янзаар тарж ургуулдаг тухай тэд ярьж байлаа. Хамгийн гол нь борлуулалтын асуудал чухал байгаа юм байна. Нарийн ногоо боловсруулдаг тийм л. Энд юу вэ нөө? Одоо чинь та одоо энд гараар явж байна шүү дээ. Өөрсдөө дарж байна шүү дээ. Өөрсдөө дарах, шөө помдороо дарах, тэгээд өөр дарсан ногоо хийх тийм жижиг үйлдвэрлэл юм байдгүй танаа. Байдгүй шүү дээ. Шинэ хөдөө төсөл нийт 4 аймгийн 20 орчим сумаар явж бусдын аймаг сумд жижиг болох үз өрхийн болон жижиг дунд үйлдвэр эрхлэгчтэй уулзлаа. Энэ төслийг засгийн газраас дэмжихээр болсноо мэдэгджээ. Жижиг дунд үйлдвэрлэл өрхийн үйлдвэрлэлийг хийх өрх одоо ажилтай байх, амьдралтай байх, мөнгөтэй байх, орлоготой байх энэ төрлийн зүйл нь бол нэлийн хаягдж явж байна. Тийм болохоор энэ дээр юу ч онцгой анхаар хэдүүлээ. Онцгой анхаар. Явдаг том бүтээн байгуулалт бол явдгаараа бол явна. Хийдгээрээ хийгдэн. Энэ бол олон жилийн хугацаанд Монгол улсын одоо том төлөлдөнд бол орсон асуудал. Өнөөдөр хамгийн гол нь тэр тусмаа 2018 оны төсвийг баталж байгаа энэ цаг үед бид нар онцгой анхаарч энэ жижиг дунд үйлдвэрлэл энэ өрхөө үйлдвэрлэлийг дэмжих, за аж ахуйн нэгжүүдэд дэмжих энэ дээр бол одоо төсөвд мөнгө тавих гэсэн ийм саналыг бол орж хэллээ. Орон нутгийн хөгжүүлэх жижиг дунд үйлдвэрлэх дэмжих санаачлах шин зүйл бишээ. Үй үеийн засгийн газар сайд дарганаар үр хүрийг дэмжих урайтай олон төрлийн хөтөлбөр баталж байсан. Хамгийн гол нь үр дүн юм. Цаасан дээр бичсэн зүйлээ бодит ажил болгох нь бидний зорилгоо гэдгийг төслийг санаачлагч нь хэлж байсан юм аа. Одоо та бүхэн хөтөлбөрийн дараагийн